Сайн мэцхан өрхөн үзэгчдээ та бүхний өнөөдрийн амраа маглан айлтгын 21 онлайн ток шоу нээлж дугаар үзэгчтэний дэлгэцийн хамрах хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаарын эрхэм хүндтэй зочин Цугхатарын аймгийн засаг дарга Идрбат өргөд ирлээ. Сайн авч ирсэн та. Сайн авч ирлээ. За, урилга хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За, та бүхний ч гэсэн нэвтрүүлэгт орох боломж оролцсонд бас баярлалаа. За, баярлалаа. Тэгэхээр 21 онлайн ток шоунд маань аймаг орнотгийн удирдлагууд тэр дундаа засаг дарга нартай ярилцсан хүрэгдэг энэ хүү нэвтрүүлгийнхаа ээлж дугаарыг зочноор таныг урьлаа. Тэгэхээр энэ жилийн тухайд Монгол улсын хэмжээнд орнотогт үйлчлэлт нөлөөдгөө хүнд нөхцөл байдалтай даван туулж за хамартайгаа золгож байна. Тэгэхээр Сүхбаатар аймгийн хувьд бас үйлчлэлтийн нөхцөл байдал эрсдэл өндөртэй аймагуудын тоонд бас орсон аймагуудын нэгээ. Тэгэхээр нөхцөл байдлын мэдээллээс бас цагийн мэдээлэлтэй хамтдах хэрэгтэй. За тэгье. За 23 оны үед Сүхбаатар аймаг зунжлага ирнүүл их сайхан байсан. Урчиг, Элбэгтэй, Үсний гар центрүүл өмнөх хөдөлгөөнүүдээс бас нэлээд сайхан гарцтай байсан. Гэсэн хэдий ч одоо яг өвөлтөө үйл одоо манай малчид нэлээд юм хүнд өвөлтөө тулгараад байж байна. Яг одоогийн байдлаар манай 13 сумын гэхэд 9 сум нь одоо мөсөн одоо цод гэсэн ийм ангил руу орчихсан байж байна. А бүх сумын хувьд бол зүгээр энгийн тал хэр газраал одоо 20-30 см засан мөрхөл жид тогтсон байж байна. За тэгээд гоо жалга тэгээ явах юм бол ерөөс нь 80 санж зарим газраараа бол 90 санж ер нь одоо ингээд машин интрүүл ингээд дуртай газраараа явах боломжгүй. За сум аймгийн хооронд ч ер нь машинууд явхад хүндрэлтэй. А одоо ингээд хөдөө газраараа бол байнгын явган шуурга шуурсан. За нүүрс төлөө одоо аюугаа датах энтергээд сумдын энэ томоохон тэлэврүүд бол заавал урдаа одоо хүчтэйгсэн техниктэй одоо ковштой ч юм уу ингэж явж иж одоо энэ тэлэвэр юмнууд хийж байгаа учраас манай одоо ахмадуудын ярьж байгаагаар өнтрөл сүүлийн ер нь 20 жил одоо болж байгаагүй ийм их одоо зас байна гэсэн манай юмыг л манай ахмадууд ингээд ярьж байгаа юм. Одоо цаг бол бас наашлах ягаачгүй шүү дээ. Цааш тач гэсэн малын хорогдлол нэмэгдэх энэ одоо хандлага бол ажиглагдаж ингэж явж байна. Тэгэхэд нөхцөл байдал ийм байгаа учраас бид хүний хувьд бол одоо малчтаа туслах, за иргэдтэй туслах энэ төр гэдэг агуулгаар аймаг орон нутгаас бол тодорхой хэмжээний арга хэмжээг авч хэрэгжүүлээд ингэе явж байна. За нэгдүгээр энэ бол ганцхан малчтэр тулгараад байгаа асуудал биш. Нэгдүгээр төв суурин газрын манай одоо иргэдийн асуудал, хүний асуудал бас давхар яригдэж шүү дээ. Бас нөгөө зас цуттай байгаа учраас манай иргэдүүд төлөө нүүрс юм антер татаж чадахгүй нэлээд хүндрэлтэй нөхцөлүүд байгаа учраас бид нар тодорхой хэмжээний одоо нийгмийн хариуцлагын хүрээнд бол уул уурхайн компаниудтайгаа ярилцаад аймгийнхаа хэмжээний нийт өргөтөл тодорхой хэмжээний нүүрсний одоо дэмжлэг үзүүлэх энэ арга хэмжээг бол цохон байгуулагдаад ингээд дуусж байна. За мөн Монгол Улсын засгийн газраас одоо тэжээлийн дэмжлэгийг бол үндсэндээ зах зээлийн үнээс 50% хөнгөлөлттэй олгож байна. Одоогийн байдлаар нэг 200 гат тон тэжээлийг бол мөн сумдад ингээд олгоод за мөн иргэдийн гар дээр очиод ингээд явж байна. Зүгээр одоо нэн төргүүний хэрэгтэй юм бол одоо малчтад ерөөсөө өвсний асуудал байж байгаа. Гараад бэлчээе гэсэн бэлчээрт гарч мал өрөө болохгүй байж байна. Одоо ингээд сайхан хавар болж байна. Дулаарчгаа сайн боловч нөгөө талаараа бол одоо малт улам юм халгаатай болж байна тийм ингээд өдрийн юм сайхан цагт нь засны дээд тал нь гисээд ороо шүн болонгууд буцаад тэр нь нөгөө мөстөд ингээд мөсөн бүрхүүл үндсэндээ тогтож эхэлж байна л дээ. Яг энэ нөхцөлд бол мал бэлчээрт гарч хөжих нөгөө малын хөл галцрах энэ төр гэсэн шалаа асуудал үүсч байгаа учраас малчтууд одоо нэн төргүүний тулгамцсан асуудал бол өвсний асуудал байж байна. Энэ агуулгаар нь аймаг орон нутгаас үндсэндээ 800 гаруй сая төгрөгийн одоо их үсүрийг шийдэж нийтээр нэг 60 мянган одоо бодол өвсийг л малчтай хямдралтай үнээр одоо олгох энэ ажлыг л эд зохион байгуулагдаад ингээд явж байна. Өнөөдөр Сүхбаатар аймагт нэг бодол өвсний дундаж ханшуул нэг 15 мянган төгрөгийн ханштай байж байна. Гэхдээ энэ хүнд үед бид нар одоо малчтыг 15 буюу түүнээс дээш мөнгөөр өвсийг худалдаж авах хөлтөл нэлээд за. Одоо эдийн засгийн хувьд л хүндрэлтэй байгаа учраас тодорхой хэмжээний орон нутгууд одоо их үсрээн гаргаад тээвэр юм дээр нь бас орон нутгууд хөнгөлөлт юмуд үзүүлээд бид нар Сүхбаатар аймгийн нутагт өвсдөр одоо энэ 60 мянган өвсний хувьд бол бид нар ямар ч хэлсэн 10 мянган төгрөгөөс
дээш гарахгүйгээр одоо малчтай борлуулах энэ одоо боломж нөхцөлийн алгыо гэдэг агуулгаар бол бас зохион байгуулалтын ажлууд бол хийгээд ингээд явж байна. Үүнээс цааш үсрэжлийн нөөц хангамж юу нэр хэр байгаа вэ? Ер нь зөвхөн Сүхбаатарын аймгийн хувьд бол бид нар худалдаж авдаг их үсэр нь байх юм бол Сүхбаатарын аймагт өвсний нөөцөл одоо хангалттай байж байна. Гэхдээ нөөц гэдэг нь одоо төрийн нөөц гэдэг агуулгаараа биш нэг хувь хүмүүс бизнесүүдийн хатсан энэ хатламбал одоо Сүхбаатарын аймагт хангалттай байж байна. Манай Эрдэнэ цагааны хот төрсдөл хэрвээ энэ одоо үс дуусаад дахиад цаашдаа өвс шаардлагатай бид нар дахиад их үсрээ энтер шийдэх хэрэгтэй. Ер нь бол гурван шатаар явж байна. Сум өөрийнхөө нөөцөөр асуудал шийдэх хэрэгтэй. Сумын дараа аймаг шийдэх хэрэгтэй. Манайх аймгийн нөөцөөр шийдээд дараагийн их үсрээ шаардлагатай болох бид нар засгийн газар руу энтер бас одоо хантахаас өр аргагүй ийм нөхцөл байдал руу манай аймгийн хувьд бол ингэж очиж чинь тийм учраас засгийн газараас энтер тодорхой хэмжээний их үсрээ шийдэх юм бол яг худалдаж авах өвснөөс Батрын аймагт хангалттай байгаа гэж ойлгож байна. Иргэдийн нөөцөл хэдийн нэ дууссан. За яг иргэдийн гар дээрх нөөцөл бэлдсэн нөөцлүүд аль хэдийн ингээд дуусчихжээ шүү дээ. Ер нь хамгийн эхнээд ингээд өрхийн иргэдүүл өөрсдийнхөө нөөц рүү ороод одоо ингээд сумдын нөөцүүд, аймгийн нөөцүүд өгөгдөд ингээд явж байна. Яг хүн үйлчлэлт хүндэрч эхэлж байх үед бас нэг төл шатхууны асуудал нөлөөдгөө хүндрэлтэй байсны улмаас бас яг энэ асуудлууд үүсэх нөхцөл байдал үүссэн гэж ойлгож болох уу? Яг өвсний асуудал, төрөл шалтгааны асуудал хоёр шууд хамааралтай биш л дээ. Ер нь л одоо ч гэсэн Сүхбаатарын аймагт бол аймгийн төвдөр шатхуун төлшний нөөцөл хэвийн болчихсон ингээд явж байна. Тэгэхдээ сумдуудын хувьд бол нөгөө хүндрэлтэй хэвээрээ байж байна. Сумдуудын шатхууны хүндрэлтэй байгаа шалтгаан бол түрүүний миний хэлдэг нөгөө тэврээсээ болж саатаад байна. Одоо ирэн цаваар орж ирж байгаа төрөл шалтгаан бол урда хөтлөгч машин байхгүй нөхцөлд бол шууд дуртай сумандаа хүргэж өгч ингээд чадахгүй нэг аймгийн хэмжээгээр нэг 5-6 ковш бид нар хувийн гвчлийн ковшуудыг аймгийн онцгой байдлын ковшиг ч юм уу те аж ахуй нэгжүүдийнхээ ковшиг ингээд дайчлах байдлаар бид нарт зам гаргаж явж байна. Тэгтэл ингээд нөгөө цөөхөн ковш чинь тэр олон сумдын цөөхөн түлшинд төрсний машин зам гарахгүй шүү дээ. Одоо бас нөгөө нүүрсний тээвэр иргэдийн ахуй амжиргаагаа залгах. Бид нар одоо ихэд Сүхбаатарын аймгийн малчд өөрөөсөө хотондоо ингээд гэрн хот хороон ингээд засан дарагдцсан. Малчд маань эрүүл мэндэ үйлчлэгээ авах. За мөн хүн соолаа датах энэ гэсэн энэ арга хэмжээ хүртэл маш их хүндрэлтэй байна. Тэгэхээр бид нар малчныхаа хот руу хурж очих, малчныхаа одоо сум орон нутгатайгаа харилцаа холбоо тогтоох энэ замыг гаргаж өгөх энэ гэсэн энэ ажлууд бас Батар аймагт шат тараатай хийгдээд явж байна. Гэхдээ манад нэг хүндрэлтэй юм бол бид нар нэг зам гаргахад болчихгүй. Бид нар яг зам гаргаад шүнд нь маргааш нь ихэд тэр зам шуурад буцаад дарагдчихжээ. Тийм учраас бид нар нөгөө ажил одоо 2 хоногийн өмнө гаргасан юм чинь энээрэгэд хайж болохгүй нэг ажилла дахиад хийхээс арга байхгүй. Энэ нь ингээд бид нарт бол нэлээд их одоо хүн хүч зардал тэрх техникийн хувьд бол маш их юм одоо хүндрэл үүсгэж байгаа гол хүчин зүйл бас болоод энээс болоод төрөний нөгөө шатхуун тээвэр одоо өвс ус хөргөх энээрэгэд бүх юм ерөөсө зам харилцаандраас болж удаашралтай явж байгаа ийм нөхцөл байдал бас байна. Я харахгүй цаг агарын давуу тушгүй нөхцөл байдал юм улмаас тий. Тэгэхээр бусад одоо салбарын цаг үеийн нөхцөл одоо байдлын мэдээг бусад одоо шат шатанд хийгдэж байгаа ажлуудаас дүртвэл. Сүхбаатар аймгийн хувьд бол ер нь ирэх энэ 24 онд бол бас хэд хэдэн зүйл төр нэлээд очилогдлогч анхаарч одоо сая хөрөнгө аймгийн иргэдийн хурал хуралдаж төсвөө батлахтаа ч гэсэн анхаарч ингэж ажилласан байж байгаа. Зөвхөн агааргийн бохирдлын асуудал бол Улаанбаатарын асуудал ч биш 21 аймгуудын асуудал болж хуурч байна. Тэр хэмжээгээр мөн Сүхбаатарын аймагч гэсэн агааргийн бохирдол хамгийн ихтэй одоо эхний 10 аймгийн тоон дотор үндсэндээ ороо явцсан байж байна. Тийм учраас бид нар агааргийн бохирдолтэй бил ер нь одоо нийт төргүнд бид нар тэмцээ гэдэг чиглэлийг барьж ажиллаж байна. За тэгэхээр Улаанбаатарт агааргийн бохирдолтэй зөндөл агаар тэмцлээ. Одоо төрш сольж үзлээ. Янз янзын шахмал төлшнөө 100-аас сольж үзлээ тий. Тэгэхээр ингээд одоо ингээд эргээ тарахт бол энэ айхтар нэг үр дүнтэй болцсон юм харагдахгүй байна л та. Тийм учраас бидний барьж байгаа бодлол ерөөсөө утаат яндан гэдгийг ямар ч хэлбэрээр байхгүй болгоё. Ерөөсөө утаат яндан байхгүй бол. Тийм учраас баруурт сумын хэмжээнд бол эхний ээлжинд бид нар нэг 1000 өрхийг бүр утаат яндан
байхгүй болгоё. За энийг яаж байхгүй болохоор хэр бид нар одоо нүүбийн хүүхдийн хөгжлийн сантай хамтарч ингэж ажиллаж байна. Гэр чип гэсэн төслийг бид нар энэ жил зүгээр тушалтын журмаар нэг 100 өрхөд хандвар авч ингэж хэрэгжүүлсэн. Тэр 100 өрх маань үнэхээр сэтгэл хангалуун одоо сайхан амьдарч байна. Ялангуяа төрийн албаагч ажилтай хүмүүс энэ төр ингээд ороо уч гэр лугаа яваад очихт нэг гэрэн дулаахан байж чинь тийм ээ. Ороо яриад түлэн үрс хагална барьна төр гэсэн юм байхгүй. Өглөө босхот нь ингээд уламжилт дараагаар явж отол нэг гэрэн дингэц нэг хүүтэн гэрт сэрдэг шүү дээ. Тийм асуудал байхгүй ингээд хүмүүс мэн сэтгэл хангалуун байж чинь. Хоёрдугаарт өөр эдийн засаг талаасаа ч гэсэн энэ гэр чип төсөл нь бол уламжилт одоо түлэн үрс татаж ирэх машин дэрэг ингээд зардлыг бодох юм бол тэгэхээр хямдхан тусаад байгаа юм. Тэр уламжлалт дараагаар нэг өвлийг одоо давхт бол хамгийн багадаа нэг айл нэг сая орчим төгрөг түлээ нүүрс төлж байгаа нөхцөл сая тогтохгүй мөнгө зарцуулах тооцоо харагдчих. А бидний энэ гэр чипцэн цахилгааны мөнгө төлөхт бол нэг сардаа нэг дунд чинь нэг 90-100 мянга орчим шинж сарайхан зардал нь гарч. Тэгэхээр энэ нь бол төрөвчийн миний хэлж байгаа зардлаас бол нэг талаараа хямд, хоёр дахь талаас авал тухайн хүмүүсийн амьдралын чанар ирс одоо дээшилж ирч. Гуравдугаар шалтгаангүй төрөний миний хэлдэг нэг агарын бохирдол иргэдийн одоо эрүүл аюулгүй орчин амьдрах энэ нөхцөлд бид нар одоо өсрөнгөө төвчлийг л бас гаргана гэсэн ийм төлөвлөгөө юмнуудтай явж байна. Тийм учраас одоо бид нар иргэдтэй энэ ажлаа сурчлах, таниулах ажлууд үл ийм ингээд зохион байгуулагдаад бас явж байна. Одоогор бол 100 өрхөдл хэрэглүүлээд явж байгаа. Сая л яг 100 өрх гэдэг нь бид нар бол дуршилтын журмаар ер нь энэ ингээд яг бодит байдал дээр хэр газар дээр нутагшиж болохоор байна вэ? Цаашаа ингээд нэлээд том төсөл болоод явбал хэрэгжиж болох уугүй. Тийм учраас энэ төслийг хэрэгжүүлэхийн тулд бид нар нэг 2.6 тэрбум төгрөг ихний ээлжинд төсөлөөд байж байна. За энэний 50% нь бид нар иргэдтэй дэмжлэг болгож одоо өгнө гэж. Сая би одоо Улаанбаатарт ирэхийн өмнө Сүхбаатар аймагт үйл ажиллагаа явуулж байгаа нийт банкныхаа захирлуудтай бүгднтэй нуулдсан. А үлдэгдэл буюу 50% буюу 1.3 сая төгрөг нь бол банкны ногоон зээлд иргэдэд хамруулж өгөө. Ногоон зээл гэдэг бол одоо хамгийн их одоо их үсэр арвинтай дээр нь тэг үндсэндээ баг хүүгүү гэсэн. Үндсэндээ одоо нэг 6 сар сая 300 мянган зээл авах тэрний нийт хүн нэг 10 мянган төгрөг болно гэж байгаа хэвгүй. Тэгэхээр үндсэндээ баг хүүгүү зээл иргэдэд хамруулж өгөө. За тэгээд ингээд амьдралын чанар нь дээшдэх асуудал байна гэсэн юм байна. Агаар орчны таарчлаарэ. Агаар орчны бохирдлыг бууруулах чиглэлд мэдээж одоо тооцоо судалгаатай хандж байгаа. Тэгэхээр яндангуу болоход яг өнөөдрийн тооцоо судалгаагаар хичнээн янданг байхгүй болгож ийж за энэ орчны бохирдлыг утаагүй бол чадна гэсэн тооцоолт байгаа. Бид нар 50% гэж байгаа. Өнөөдөр баруурт суман дээр бол яг одоо ингээд орон сууцтай өөр химийн гасахтуул нэг утаат яндан гаргаж байгаа. Нэг 2200-аас 300 өрх баруурт суман дээр үйл ажиллагаа одоо амьдарч байгаа. А тэрний 1000 өрх гэхээр тэр утаат яндангийн 50% нь үндсэндээ одоо бид нар яндангийн бүр байхгүй болгоё. Тэгэхээр онлын хувь 50% байхгүй болж байгаа юм чинь одоо утаавал 50% буурах бас магадлал байна гэж бид нар ингэж зүгээр тооцоогоо хийж байгаа тийм. Энэ нь бол дагаад эрүүл мэндийн салбарт ч гэсэн өөрчлөлтүүд бий болно. Гэхдээ энэ чинь зөвхөн нэг иргэдийн нэг утаагүй болох асуудал ч юм уу? Асуул энийг түрүү би хэлсэн одоо ингээд тоолоо хуруудаараа тоолох юм маш олон эерэг үзүүлэлтээр нь жишээ нь хүүхдүүд ихэд одоо айх аюулгүй галдаа төлөрч чинь ихэл одоо ингээд манай эмнэлэг дээр төрөл одоо төлөгдсөн барьсан гэсэн ингээд хүүхдүүд зөндөөрчтэй нялхнаатуу хүүхдүүд ингээд гэрте нэг ээж аваагаа гараад ирэх хооронд төлөгдчихвөлөө яачихвөлөө те тэр гэсэн ийм 100% орчихвөлөө өнтер гэсэн ийм эрсдэл байхгүй болно энэ төргээл зөндөө ийм давуу талууд байж чинь. Тэгээд дараагийн бидний нэг бас томоохон одоо асуудал бол бац өнгөрсөн жил чи одоо Монгол улсын хэмжээгээр нөгөө хүүхэд алга болсон яас ингээл одоо Монгол орондоо яраа л хэдүүлээ бүгдэрэг шуугла шт. За тэрэнд ер нь ингээд нийслэл маань бэлэн байснуу аймагуд маань ер нь бэлэн байдалд байснуу ер нь одоо яг ийм нөхцөл байдал тулгуурвал бид нар яах вэ гэдгээд ингээл ирсэн. За энэний хувьд бол энэ одоо ногоон хот болно. За ногоон хот гэдэг нь бол
гэнгүүт манай иргэд мод зүйлийг тарих юм байна гэдэг агуулгаар шууд утгаар нь бид нар ингэж ойлгодог. Бидний хувьд бол ногоон гот гэдэг нь мод зүйлийг тарих гэдэг агуулгаарш гинт хэрэг зөрчилгүй ийм тайван хот болно гэдгийг үндсэндээ бид нар ногоон хот болё гэдэг ийм томьёолоор гаргаж ингэж ирж байгаа. А тэгхийн тулд өнгөрсөн жил бид нар нийтдээ нэг баруурт хот дээр үл нэг 1500-аас 2000 камер бүрэн хүчин чадлаар нэг сарын бичлэг хийж хянах энэ одоо серверийг л чамгүй хөрөнгө гаргаж аймгийн цагдаагийн газартаа удирдлагын серверийг бид нар хийгээд өчгсөн өнгөрсөн жилийн. Тэгэхээр одоо тэнд бол ингээд бүх дэлгэцэн байж гэнэ гэсэн бүх юмнууд нь байж байгаа. Одоо бид нар тэр энэ камерынхаа удирдлагын төвийг камеруудаа зоогоод нөгөөтгтэйгээ удирдлагын төвтэй холбох асуудал нь эхэлчихсэн явж байна. Тэгэхээр энийг л бид нар одоо гинт хэрэг гарах хамгийн өндөр бас одоо ийм магадлалтай байдаг хамгийн захийн гэр хорооллоосо энэ ажлыг эхэлчихэ. Тэгэхээр бид нар өнгөрсөн жил одоо хамгийн баруурын хамгийн захийн гэр хорооллоо буюу 9-р багасаа бол энэ камержуулах ажлыг эхэлчихсэн. Одоо бол 9-р бид нар хүрэн хянаж байна. Энэ жилийн үед мөн орон нутгийн төсвөөс нэг 600 гаруй сая төгрөгийн асуудлыг нэмэлт байдлаар шийдэж өгч байгаа. За ингэснээрээ бил баруурт хот өөр хамгийн зэгцтэй хот. Ерөөсөө ингээд тойргийн системээр хөгжиж байгаа. Баруурт хот талтай байдаг хот ч гэсэн ерөөсөө долоохон гарцаар л баруурт хот руу орж гарна. Өөр ямарч гарц байхгүй. Тийм учраас бид нар долоон гарцаа бүрэн одоо дугаар илрүүлэгчтэй камеруудыг байрлах. За мөн гол гол төв замууд бүгдээрээ одоо хяналтанд байх. Гэр хорооллын уулзвар гудамжууд энэ төр гээд ер нь бид нар ихний хэлжинд нэг 500-600 камер зоохтол я та баруурт хото бүрэн хянах за орж байгаа гарч байгаа бүх машинуудыг бүрэн хянах ийм боломж байна. Энэ өслийг хэрэгжүүлснээр эргээд өөрөө гимт хэргийн гаралтыг бид нар 30-40% бууруулах ийм одоо ихний дүр зурвал гарч байгаа. Тэгэхээр энэ төслийг бид нар урд нь хэрэгжүүлж ийсэн бас одоо Улаанбаатар хотын дүүргийн өмнөд дээр энэ төр ирж бид нар бас үзэж харсалт тэдний үзүүлчихсэн энэ камертай болсноороо гимтергийн гаралтаа саяын миний хэлсэн төвшөнд бол буурч байна гэсэн ийм үзэлт юм дэрч. А тэгэхдээ бүр энээс юмнээд чинь нэг доод зин бас тааруулахгүй болохгүй. Энээс хитрүүлээд олон камер юм уу зорчих юм биш. Тэр чинь дараа нь бас хүний эрхийн асуудал хөндөгдөж гарах гэдэг байгаа тийм. Хүн чинь нэг ингээд өөрийнхөө гашаан дотор энэ төр ингээд бас нэг таавараа эрх чөлөөтэй байж ах хэвчтэй ш. Тэгэхгүй тэгээ ингээд хитрхийн хитрүүлээд ингээд айл болгоны тийм бараг цонхоор нь шагах хэмжээний одоо камер цогөл эн чинь дараа нь бас хүний эрхийн асуудал нь тэр ярьсачс бид нар бол аль болохоор хувийн энэ эзэмшил газар луу нь биш орж байгаагаар цаагаас нийтийн эзэмшлийн гудамж талбай уулзвар эднийг бол бид нар эхний ээлжинд бүрэн хяналтандаа авъя гэсэн ийм бодлого юм байж ингэж ажиллаж байна. Тэгэхээр аюулгүй Сүхбаатар хөтөлбөр хэрэгжиж за мэдээж одоо камержуулалт хийгдснээр гинтергийн гаралт за таны одоо хэлсэн хуваар буурлаа үрдүн харагдаад эхэлж тэгэхээр иргэдэд аюулгүй одоо амьдрах тайтай орчин нөхцөл бүрдэж байна. А гэтэл нөгөө талд нөгөө дэд бүтэц за барилга бүтээн байгуулалт за бүтээн байгуулалт гэхээр бид нар барилга байшин гаралт төсөөлөд байна л та нөгөө эдийн засгийн чадамжийн хувьд бүтээн байгуулалт бас танай аймагт хэрхэн хийгдэж байна. За өнгөрсөн намар бас орон нутгаар ажиллах боловсон хүчнийг за өөртөө татах тийм ээ оюутан залуусаа орон нутгаар ажиллах нөхцөл боломжоор хангах үүднээс бас оюутан залуусын хаан оролцоог нэмэгдүүлэх бас нэг уулзалт форум зохион байгуулж ирсэн гэд нэрлээд ярвал аймаг орон нутгийн тухайд бодлоо хийгдэж байгаа ажлууд бол маш их бидний ярилцах хугацаа богинохон. Тэгээд та тавчлаад ингээд бүгдийг нь бас багтаагаад ярихыг батхав. Харин тэ чиний асуусан хариултанд бүрэн гүйц хариулт өгөх юм бол баг цагаас илүү ярихаар юм том агуулгатай сэдвтэ ер нь асууцлаа. Гэхдээ би одоо хамгийн догч байдлаар ингээд хариулахыг бас хичээ. Ер нь ингээд Монголын засгийн газраас тэр ерөнхий сайдаас одоо аймгийн засаг дарамт өгч байгаа үүрэг чиглэл аймагуд ер нь бие даач хөгжөө. Өөрөө өөрийгөө санхүүжүүлж яваа гэсэн ийм үүрэг чиглэлийг өгч байгаа. Тэр агуулгаарчсан бид нар ер нь л Сүхбаатар аймаг ер нь одоо юун дээр яаж төвлөрч өөрөөгөө санхүүжүүлэх юм бидний голлох одоо чиглэл нь юу байх юм бэ энэ гэдэг дээр ингээд ажиллаж байна. Тэгэхээр бидний хамгийн нэг номерт одоо дүшгцүүлнэ бичгтийн бомт.
үндсэндээ Монгол улсын далайд гарах хамгийн дөтийн арц гэж бид түүхээ ингээд ярьдаг. Тийм учраас бичихт бомт яг ингээд үйлдвэрлэл үйлчлэгээ энэ төр гэдээ ингээд ярьдаг л да. Тэгэхдээ яг өнөө морош ойрын зорилтол бид нар түүхээд одоо бэлэн байгаа түүхээд гадаадд экспортлоод үндсэндээ тэрэндээс орж ирж байгаа орлогоор ингээд дараа дараагийнхаа үйлдвэрлэл үйлчлэгээ томоохон төслүүдийг явуулахаас өөр юм гарц байхгүй болж байна. Тийм учраас бичихт бомтн дээр л маш их анхаарал тавьж ингээд ажиллаж байна. Бичих томтын одоо бүгд нарт хятад дарс руу ард ус руу гарч байгаа энэ гарцуудыг өргөтгөж байна. Мөн бомтынхаа хүчин чадлыг тэлээд одоо байгаа бомтоос 1.5 км зүүн тийш шилжиж шинэ энэ одоо бомтын төлөлтэй ажлууд хийгдэж байна. За сая мөн бомтын сайд болон хятадын талтай бас тохирсон байж байгаа. Хятадын тал дээр бол ингээд төмөр зам ирчихсэн бэлэн байна шүү дээ. Энэ төмөр замыг бид нар одоо бичгтийн бомт руугаа оруулж ирээ гэдэг энэ төмөр замынхаа уулзвар гарцуудыг энэ төр шийдэж. Тэгэхээр бид нар одоо бол ингээд нэг Сүхбаатар аймаг жилдээ нэг түүхийг бүтээгдэхүүн бусад одоо өмнө говийн том бомтуудтай харьцуулбал харьцангуй бага нэг энэ жил нэг 2 сая 3 сая тонн нүрс бид нар анх удаагаар гаргаж ингээд үзгэж байна. Тэгэхээр энэ нь юунаас олж байна гэхээр манай нөгөө бомтын хүчин чадлаас зөвхөн автомашинаар тээвэр хийж байгаа учраас ингээд. Тийм учраас бид нар автомашинаар тээвэрлэхээс гадна хажуугаар нь төмөр замаар тэмрэлт хийх энэ одоо боломж төслүүдийг бас бүрдүүлж өгье. Ингэж л бид нараас тодорхой одоо манай аж ахуй нэгжүүд маш тодорхой хэмжээний орлоготой болно. Энээс аймаг орнотогч тодорхой хэмжээний орлоготой болно гэдэг агуулгаар хандж байна. Мөн сая өнгөрсөн жилийн бидний хийсэн нэг томоохон ажил бол Сүхбаатар аймгийн хөрөнгө оруулалт хөгжлийн чуулганыг зохион байгуулж хийсэн байж байгаа. Тэрэн дээр одоо 7-8 төрлийн маш томоохон төслүүдийг бид нар үзгэлж гараас зурсан. Тэрний нэг нь бол одоо бичигт бомтоос Эрдэнэ цагаан хүртэлх замыг одоо асфальтн зам тавья гэдэг энэ төслөөс энэ ажил маань ажил хэрэг болоод ингээд эхэлж байна. Замын асуудлыг шийдэхгүйгээс болоод нөгөө байгаль орчны асуудал, малчтын асуудал энтэргээд маш олон асуудал хөндөгдөж гарч ирж байгаа учраас ингээд зогц буюу бичигт бомт руугаа хандсан энэ ажлуудыг бид нар хийж байна. За хоёрдугаар асуудал бол иргэд манай сум орон нутагт иргэдүүл ингээд ирээч манай аймагт ирээч манай суманд ирээч гэдэг байгаа шүү дээ. За иргэд нь одоо би нөгөө л гашаага нөгөө модон жорлонго одоо санал болгохоор л тэнд одоо хинч ер нь л ингээд модон жорлонд ингээд хөдөө амьдрахыг нэг нэг өлөвтөл хинч хүсэхгүй шүү дээ. Тийм учраас бид нар сумын төвүүдэд ер нь одоо ариутгах татуургийн асуудал, цэвэр бохирын асуудал, дулааных нь асуудлыг нэн төрөнд шийтгэх хэрэгтэй байна гэдэг агуулгаар бид нар ингэж хандж байна. Уулын засгийн газраас бол 3-4 сумын асуудлыг энэ засаглалын хугацаанд шийднэ гэж хөтөлбөрт суусан боловч одоогор ингээд хөрөнгийнхнээ асуудлыг шийдэж өгөөгүй удаашралтай явж байгаа учраас бид нар өөрсдийнхөө одоо боломж төгсөөрөх концессийн гэрээгээр гэхэд бид нар 2 сумын асуудлын цэвэр бохир ариутгах татваргийн асуудлыг үндсэндээ шийдвэрлээд нэг 70% гүйцэтгэлтэй явж байна. Энэ за тэр нь төвшин ширээ одоо уул баян сум гэдэг 2 сумын асуудлыг шийдэж чинь за энэ хавар бол ингээд ажил нь бүрэн дуусна. Сая хамны энэ жил засгийн газрын санхүүчлэлтэр Даринх сум маань бол цэвэр бохирын асуудал шийдэгдэхээр ийм асуудал шийдэгдсэн байж байгаа. За мөн аймаг орон нутгийн төсвөр бол бид нар сургууль эмч одоо эмнэлэгт энэ төр ажиллах болсон хүчнүүдэд бид нар ажлын байранд нь доктор сурчлалтад ажиллахын тулд бид нар гэр орныг бас бэлдэж өгч байна. Тэнд очиж байгаа ингээл нэг 3 жилийн гэрээтэй, 4 жилийн гэрээтэй очиж байгаа эмч тэнд ингээл очиод гашаа байшин худалдаж аваад, байшин худалдаж аваад тэнд томоохон хөрөнгө оруулалт хийгээд амьдраад авах бас сонирхолгүй байгаа учраас тэнд нь бид нар цэвэр бохор одоо дулааных нь асуудлыг шийдтсэн орон сууцыг бид нар мөн одоо хилийн сум буюу наран сумандаа энэ жил бид нар анхны ингээд 8 айлын орон сууцыг бол орон нутгийн төсвөр барья. Тэр нь бол одоо хов хүнд өгөхгүй төсвөдөр ингээд байж байна. Орон нутгийн өмчт байж байна. Тэрэнд одоо очиж ажиллаж байгаа хүмүүс маань бол тэрнгээр дамжаад явна гэсэн ийм агуулга юмнууд байж байна. За мөн томоохон одоо зам дэд хүчтэй ажлуудыг бол мөн иргэжил одоо Сүхбаатар аймагт томоохон бүтээн байгуулалтын ажлууд бол эхэлнэ. Түрүү би бичгтийн замыг хэллээ. Мөн Сүхбаатар аймагт одоо нэг одоо бусад аймагаас араа жоохон хоцорч явж байгаа салбар бол аялал жуулчлалын салбар байж байгаа. Ийм учраас аялал жуулчлалын салбарыг бид нар татахын тулд зүүн бүсийн буур одоо доромт буур нуур одоо дарган гэсэн энэ чиглэлийг бол бид нар нэг урсгалын нь бол ер нь аймаг руугаа
татаж авах хэвээр гэдэг агуулгаар Сүхбаатар сум руу 50-55 км удаа ингээд автоцам тавих энэ ажлыг эргэжл одоо эхлээд ингээд явах гэж байна. А тэр нь зөвхөн нэг Сүхбаатар сумыг буюу нэг сум руу одоо зам тавих гэж байгаа ажил биш. Цаашаа нь одоо Бөөр нуурлоо бид нар бас ойртож ийн гэсэн. Бөөр нуур руу очих засмал замаар 55 км. А цаана нь бол нөгөө одоо Петрожаныг тавьсан ингээд газрын тосны зам байдаг. Тийм ч бас газрын тосны зам руу энэ хоёрын хооронд бол маш ойрхон зай болно гэхээр үл энэ Бөөр нуурын аялж уулчлал магадгүй одоо ингээд гол замаа дөтлж хамгийн одоо бартаа саадгүй замаар явна хэмэл Сүхбаатар аймгаар явдаг энэ маршрут бол байж ах хэвээр юм аа. Мэдээж аялж уулчлал өөрөө дагсан маш олон салбарыг тэтгэж тэжээх энэ салбар ч тийм ирсэн хүн бензин авч таарна, хоол идэж таарна. Тийм үйлчлэгээний манай салбар. За яг одоо циклийн хувьд бол Улаанбаатараас гараад баруун хүртэл ирэхэд нэг 560 км заашаа дахиад бүр дээр очиход нэг 500 км. Ингээд яг дунд нь байгаа учраас энэ аялал жуулчлалын том маршрут ч манад хонж таарна. Тэгээ нөгөө буудлын асуудлууд энэ төргээд ингээд маш олон салбарыг өөр аялал жуулчлал дэмждэг учраас бид нар давхар ингээд бас олон тооцоо судалгааны үндсэн дээрээс Сүхбаатар сумын замыг хамгийн эхлээд дээр тавих гэж байгаа маань. Тэрхтгэхгүй нэг зарим хүмүүс л яагаад завл Сүхбаатар яагаад дарангуй ажиллахгүй энэ гэхэл ингээд ярьдаг байхгүй тий. Сүхбаатараар дайрахгүйгээр явж болохгүй гэсэн нөгөө олон талаас нь л иргэд бол асуудалтай үзэгшил. Тэгэхээр бүсчилсэн хөгжил гэж яриад байгаа ч гэсэн газраас хэрэгжүүлж байгаа зам бүсчлээд хөгжүүлнэ гэж байгаа. Тэгэхээр таны ярьж байгаа одоо хэрэгжүүлэхээр зорж байгаа энэ томоохон хөтөлбөрүүд за дөрвтэй хөгжөхөд хийж хэрэгжүүлэхэд энэ бүсчилсэн хөгжлийн нөлөө хэр байх вэ? Ер нь би энэ бүсчилсэн хөгжил гэж бол аль эрт уулна анх удаа ярьж байгаа ш олон жилийн өмнөөс л бид хэд бүсээрээ хөгжи бүсчилж хөгжих гэсэн энэ төрлөөс ерөөсөө ажил хэрэг болж ажил хэрэг болоогүй ингээд л нэг нэгээрээ нэг нэг аймагаараа биенийхөө өмнө хойно гарах гэдэг ингээд уралдаад ингээд нэг тус тустай хувийн амбиц гаргаж ингэж яваад байсан. А тэгэнгүүт энэ нь одоо ямар үр дагавар дагуулж ийн гэхээр бид нар ингээд хоорондоо холбогдож чадахгүй. Үгүйл нэг юм хийхээрээ аймагуд хоорондын бодлого байхгүй адилхан юм. Одоо зүүн бүсийн аймагуд болохоор донд нэг махны өлтөр, Сүхбаатар хэр нэг махны өлтөр, нэг малын эрүүл бүс ярихаар Дорнтой аймагч ярьж яддаг, Сүхбаатар аймагч ингээд ярьж яддаг. Адгийн наадзах нь хэл одоо ингээд Дорнтой аймаг Сүхбаатар аймаг хоёр аймаг хоорондоо авц оо засмал замаар холбогдоогүй л байгаа хэрэг. Тэгж яхад бусад аймагуудын төрөл нөгөө ингээд амсраад хоёр аймагаа холбохоо түрүүндээ ярихгүйгээр аймагуд болонгууд сумдтайгаа холбогдох замын асуудлыг жишээ нь яриад авч таахгүй. Эн чинь нөгөө ингээд нөгөө бүсийн бодлого юм бас алдаа юм гарсан нийл харагдчихлээ. Тэрнээс уулмал одоо хамгийн наазах нь Дорнтой аймаг, Сүхбаатар аймаг хоёр автоцамаар холбогдохстой. Дараа нь Сүхбаатар аймаг Дорноговтой автоцамаар холбогдохстой. Тэгэх юм бол үндсэндээ ингээд Дорнтой бүсээс бид нар одоо Ирээн рүү ч юм уу замын үдер дамжаад Ирээн рүү хоошоо нь одоо ингээд шууд Оросын холбооны улс руу ингээд нэвт засмал замаар энэ төр гараад хоёр тал руугаа засмал замаар гараад явчин. За тэгээд бичгтийн зам хийгдчихэ нэ дэрсэн те бичгт рүү ингээд автоцамаар гарах. Аймгийн нэг сумуудыг төрүүлж холбохоос одн энэ одоо ач холбогдол бүхий томоохон одоо ийм замуудаа бид нар төрүүлж холбох барих. За тэгвэл одоо бид нар чи жижигхэн зах зээл шүү дээ. Ер нь бол ингээд хинтэд Дорнт Сүхбаатар гурван аймгийн хүн ам үндсэндээ нийлэхэд Монгол улсын хүн амын 10% хүрэхгүй байхгүй. Тэгэхээр жижигхэн зах зээл дээр бид нар нэг адилхан юм хийгээд авах юм уу? Тэгвэл ер нь одоо Хинтэй аймаг ямар чиглэлээр явах юм бэ? Хинтэй аймаг, Сүхбаатар аймаг хоёр яг адилхан ноосны үйлдвэр та болчихсон. Ноосны үйлдвэрийг нэг аймагт хийгээд авах юм. Тэнгүүд нөгөө одоо ноосны үйлдвэрийн хүчин чадал нь өндөр хийчихсэн. Хоёлаа ноосоо булацалтаад ингээд түүхийд байхгүй. Ингээд жишээ энэ бодлого юмнуудыг за Хинтэй аймаг ингээд Дорнтой аймаг энэ чиглэл рүү явна. Сүхбаатар аймаг одоо үйлдвэрлэл юу гэдэг нь хүнд үйлдвэрийн чиглэл өөр хан чиглэл рүү явна ч гэдэг юм үү. Энэ бодлого юмнуудаа бариад энэ рүүгээ одоо засгийн газар бодлохоор дэд үтсийнхаа асуудлуудыг дэд үтсийнхнээ асуудлыг шийдэж өгөөд ингээд явчих юм бол одоо бие биенийхээ нөгөө үгөө дутууг нөхөд ингээд хамтдаа явах юм бол бид бүхний одоо зүв аймаг зүсийн хөвдч төр улс орны хөвдч төр энэ одоо маш том
давуу тал болох ийм боломж өгнөд шүү дээ. Тэгээд энэ нэг зүүн бүсийн том коридор энтэр гэдэг нэг 103 аймгийн асуудал биш шүү дээ. Энэ чинь Монгол улсын хэмжээний том одоо валютын урсгал, том хөгжлийн одоо асуудал ер нь бол яригдах гэж шүү дээ. Ер нь ирээдүйд одоо бол ингээд говийн аймагуд төр гол анхаарал тавьж хамгийн их ашигт малтмал энтэр гэж ингэж орж байгаа боловч зүгээр би ирээдүйн одоо 10 жил 15 жилд бол ер нь Монгол улсын зүүн тал бол бид нар зөв менежмент хийж чадах юм л өсрөнгөө хөгжих Монгол улсын говийн аймагуудаас дутхгүй хэмжээний Монгол улсад одоо валютын урсгалыг оруулж ирэх энэ одоо боломж нөхцлүүд л зүүн бүсдүүд бүрэн байна л гэж ингэж байна. Харин одоо бол би бас эрэг үзүүлэлт юмнууд харагдаж байна. Мага бид нар одоо засгийн газраас санаачлаг юмнууд гаргаад аймагуд маань үсээ хөгжлийнхаа чуулгуулцлыг одоо засгийн газартайгаа хамтраад ингээд хийж гин ярилцж гин энэ алдсан алдаа юмнуудаа одоо хэдүүлээ яаж нөхөх юм бэ яах юм бэ гэдэг юмнуудаа энэ төр ярьж гин энэ нь бол бас сайн эхлэл энэ нөгөө сонгуулийн тогтолцоо юмнуудыг энэ төр сая өөрчилсөнтэй холбоотой ингээд бас араа жоохон хэдүүлээ их хурлын гишүүдэнд ч тэр аймаг орнотгийн хөдөлгөөнд ч тэр иргэдэнд ч гэсэн хамтлаг нь өөрөөсөө ингээд ер нь хамтрын нэгдээ нэг бүс гэдэг юмнууд нь бас энэ л тэгээ нэгэн эрэг юм үзүүлэлт үр дүн харагдаж байна л гэж би ингэж ойлгож байна. Нэгдмэл хүчээр илүү одоо олон ажлыг бүтээх, уялдаа холбоог илүү сайжруулах, авт зам харилцаа холбоо үүснээр одоо энэ сүлжээгээр дамжиж одоо эдийн засгийн илүү чадамжууд л бий болж байгаа. Тэг зөв би ганцхан жишээ ярихад одоо түрүү хэлсэн шүү дээ манай бичиг дөөмт чинь задга далаа дээр гарахад ерөөсөө нэг 800-900 км яваад задга далаа дээр гарч байгаа. Манай энэ зүүн бүсийн босоо төмөр зам нэгчих юм бэл зүүн өмнөд даазуул өнөөдөр дэлхийн нийтийн хамгийн өсрөнгөө бүс нутаг буюу хамгийн их бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа бүс нутаг байгаа хгүй. Ерөөсөө ингээд дэлхийн эдийн засаг бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэлт гол нь тэнд явагдаж штэ. Тэр бараа бүтээгдэхүүнийг бид нар манай зүүн бүс нутгаар дамжаад тэр Европ руу гарах хэрэгтэй. Тэнгүүт одоо бүр зүүн талаар тойрхоор үндсэндээ сар явж шít. А тэгэхэд манайхаар ингээд шулуун замаар зүүн бүсийн коридороор бид нар дэд үтсэн шийдэд явах юм бол тэр хугацааг хоёр дахин хэмжиж чадах. 14 хоног бид нар босолж болох тийм боломжтой энэ төргээ тооцоо юмнуудыг ингээд хийцэн байж шít. Одоо ихэл бид нар бараа бүтээгдэхүүн ингээд замын өвөд дээр ингээд бүх бараа бүтээгдэхүүн юмнууд ингээд оварцсан ингээд бүх экспорт импорт юмнууд бол маш удаж шít хугацаа. Нэг машин захаал одоо сар төл төмөс дэш хугацаа төрүүлж чинь тэг юм л одоо бид нар манай бомбтуудыг ашиглаад тэгээд авт цам юутай болох юм бол дахиад нэг юм Монгол улс тул тийм том одоо экспорт болоод импорт юм том гарцууд бий болох юм а гэдэг агуулгаар нь бид нар бол энийг ингээд яриад хөөцөлтөд ингээд яваад байна. Гэвч одоо яг энэ улс орны хэмжээний том бодлого юм ганцхан аймаг дангаараа шийдэд явах боломж байхгүй нь одоо жоохон төвхтэй бид нар одоо засгийн газар руугаа яамд руугаа асуудлаа тавьж шийдэж байна. А тэгээд тэр нь удаан байж байна. Одоо ихэл бид нар сая бичгт бомтын газрын асуудал бол нэлээд замбраагүй явж байна. Энэ газрын асуудлыг эмгэгтэй зэгцтэй болгоё гэж шин төлөвлөлт одоо юмнууд энэ төр хийгээд тэрний бичгтийн бомтоор ингээд бид нар чинь аяллал жуулчлал за олон улсын худалдааны бүс байна гэж бид нар тооцсон ш. Тэнгүүл тэнд чинь ингээд нэг задгай нүрс аваачаал асгаад байгаа хөх дуртай газар. Тэрийг болио энэ задгай нүрсийг ер нь л ингээд нэг 10-15 км-т гаргая. Тэргээд бүхэл бүтэн жил гараа ингээд нэлээд том төлөвлөлт юмнууд энэ хийгдээд ингээд явж байна. Тэгээд энэ ингээд бомтын манай асуудал ихээс яам дээр ирээд ингээд асуудал бас тодорхой хэмжээгээр гаццсан. Ингээл явж байгаа ч шээ. Ингээд ингээд ажлуудаа үйлдүүлэх юмнууд бол бас нэлээд бий байна л та бид нар. Альгаа ажлыг санаж сэтгээд хэрэгжүүлэх гээд тэгэхээр зүтгэхээр бидний одоо ажлын одоо уялдаа холбоо удаан байгааг та сайн хэллээ л дээ. Тэгэхээр миний ажилласнаар уувийн засаг дарга нар санаачлаад хэрэгжүүлэхээр санаж сэтгээд за дээр шатандаа өргөн барьдгаа. За тэр ажил магадгүй таны үед юм уу дараагийн үед өмнөх үед бүрийн эрхийн хугацаанд нь хэрэгжих бол аль нэг одоо засаг даргын бүрийн эрхийн хугацаанд хэрэгжснээр тухайн засаг дарга одоо зөвхөн тэр ажлыг хийсэн юм шиг нэр зүгээд өнгөрөөд байна даа гэж ажиглагддаг. Таны үед бас эргэн хүний хувьд хариулбал энэ асуултанд юу гэж хариулах вэ? Яг бид нар л одоо ингээд арай том зургаар нь л харах хэрэгтэй. Тэгэхгүй одоо тэгэл нэг
энэ ажлыг хийснээр миний үед хийснээр нэг тренинг хийчихсэн те гэдэг агуулга юмар бол би одоо хүмүүс бас хандаагүй байгаасаа гэж би бодчихоо. Ер нь бол тэгтэл одоо зарим талаараа бас хардчихоо. Ингээл одоо ажилд явах гэнгүүт явахгүй байж шээт те. Ийм ийм заримдаа бол ийм ийм орон нутгад ажил явахд хүндрэлтэй нөхцөл байдал юмнууд бол байна л гэдэг ингээл. За тэгтээ одоо тэгтээ хүндрэлтэй гэдэг энд алтаг тоочод суугаад байгаа ш. Энийг зохицуулах хийх ёстой ажил нь бидний л ажил л да. Тийм учраас одоо бид нар төрийн байгууллагад хоорондоо зохион байгуулалт юмнуудаа хийгээд ингээд явчих юм л энэ шийдэгдэж болохгүй ажил юмнууд бол бас биш гэж ингээд харж байна. Тийм Сүхбаатар аймгийн хувьд ер нь л яг ингээд дэд бүтцийн томоохон ажлуудаас гадна бид нар нийгмийн салбарт л бас нэлээд ингэж анхаарч ажиллаж байгаа төрөж боловс өнгөчнг юм антер гэдэг ингээд байна. Ер нь одоо бид нар урт хугац ингээд дэд бүтцийн ажлууд бол богино хугацаанд үр дүн гардаг, хурдан ингээд үр дүн гарч харагддаг тийм зам тавьчлаа, гэрэл тавьчлаа, гэрэл тавиал нөгөө гэрэлэн цэлийтл асангуул оо ямар гоё юм бэ ажил хийсэн үү ажил хийсэн гэж ингэж харагд. А ийм ажил бол хийх ёстой. А энэ ажлын хажуугаар бид нар нийгмийн салбарт тавал ер нь томоохон хэмжээний хөрөнгө оруулалтыг бид нар банк хийж явахгүй л энэ чинь урт хугацаанд бол нийгмийн салбар чи улс оронд хамгийн одоо томоохон ирээдүй болсон салбар гэж бид нар ингэж хараад байна. Тэр агуулгаар нь өнгөрсөн жил Сүхбаатар аймаг боловсролын салбар давал онцгойлон ингэж анхаарч явж ирсэн. Ерөөсөө ингээд орон нутгийн төсвийн улсын төсвийн хөрөнгө оруулалтыг бид нар оруулаагүй шүү дээ. Орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалт гэхэд 10.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг бид нар боловсролынхаа салбарт зөвхөн хийсэн байна. Эрүүл мэндийн салбарт гэхэд 8.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг орон нутгийн төсвөөс болон төсөл хөтөлбөрийн хүрээнд ингэж хийсэн байна. Тэгэхэд эрнийг ч үр дүнгууд гарч шүү дээ. Өнөөдөр Сүхбаатар аймаг иргэдийнхаа дундаж наслалтаар 75 нас буюу одоо 21 аймаг дотроос эхнээсээ хоёр руу орж ирж байна. Дундаж наслалтаараа замун боловсролын салбарт хийсэн хөрөнгө оруулалтын үр дүн гарч өдр өнгөрсөн жил ер нь яг ингээд яг энэ эцсийн шалхуур мөн үгүй гэдэг нь дараагийн асуудал. Яг бид нар ингэж харж эсэлтийн бүх хичээлийн өсөлтийн ерөнхий шалгалтын дундаж оноогоор Сүхбаатар аймаг түүхэндээ анх удаага 21 аймагаа манлайсан буюу манай хүүхдүүд хамгийн өндөр оноо авч хамгийн сайн сургалт явуулж байна л гэсэн үг шүү дээ. А тэр дундаа одоо бүх хичээлийн суурь болсон те математик сургалтаар ихэд Сүхбаатар аймаг бас энэ 82 жилийн түүхэндээ анх удаага 21 аймагаа бид нар бас манлайлсан юм тэргүүлсэн үзэлт гаргалаа. Энэ ч үүднээ ийм үр дүн гаргахын тулд бид нар багш нараа чадварчлуулах, урамшуулах, манай одоо хувийн гвшлүүдтэйгээ хамтарч бид нар хийж байгаа одоо хамгийн шилдэг багш нарыг дунд нь уралдаан зарлаад байраар шагнахтай. Аа бид нар ажиллах боломж нөхцөлийн үрдэлээр комьюнитиуд нь бий болгож иж сая өнгөрсөн бараг 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж бүх багш нараа орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар бид нар компьютер техник хэрэгслэр үндсэндээ 100% хангасан ч гэдэг юм уу. Ингээд ийм деталны юмнууд тийш нь одоо ч гэсэн бид нар одоо байгалийн ухааны хичээлүүд дээр багш нараа ингээд ур чадвартай багш нарыг энэ төрөл бүр тусгайлан аймаг орон нутгаас цалин хөөс хичээл сургалт явуулах энэ боломж нөхцөлийг хангаад аль нэгэн сургуулийн биш тийм ингээд төвийн сургуулиуд дээр нь сумдын одоо өөр өөртөө илүү цагаар одоо илүү хөтөлбөрөөр ажиллая. Одоо эргээд ээжтэй бэлдээ антер гэж хүүхдүүдийг бид нар энд баруугт дээр нэмэлт хичээлүүдийг хийх, нэмэлт програмаар ажиллах антер энэ боломж төслүүдийн энэ бид нар бүрдүүлж өгч л. Тэрнээс бол одоо ингээд сумд ч өөрхийн ингээд янз янз шилтгаанаар бас илүү програмаар хичээлэх боломж үл ер нь байхгүй болсон хүчтэй ч байхгүй байна. Нэг яг л одоо өөрийнхөө сургуулийн хөтөлбөр хүрээнд ингээд л явж байна. Цаашдаа ер нь Сүхбаатар аймаг өөрөө хувийн сургууль байхгүй тэгтээ бивэл ингэж бодох. Хувийн сургууль гэдэг нь өөрөө тийм одоо яг туйлын сайнч буюу тийм гарц гжүүл би бас олж харахгүй л гэж. Одоо энэ яг хүмүүс л ингэдэг нэг монголчууд ч өөрөө туйшрамтгай л та. Одоо ингэдэг нэг хувийн сургууль л мундаг сайн гэдэг ингээд манай дундаж давхрыг түүнээс дээших давхрых юм бол ер нь хүүхдүүдээ ингээд хувийн сургууль руу бүгдээрээ өгөх сонирхолтой байж байна. Бид нар сая ирээд өдр хүмүүстэй уулзалт хийгээд ингээд явж байна. Тэгвэл энэ хувийн сургуулийн яваад байгаа энэ бусад сайн сургуулийн яваад байгаа тэр хөтөлбөрүүдийн аймгийнхаа сургууль дээр аваач тавья. Энийний эхлэлийг
ер нь жишээлгээд одоо Кембрижийн хөтөлбөрийг бид нар яагаад Сүхбаатарын аймгийн нэг сургууль ер нь Кембрижийн хөтөлбөр рүү орж болдгүй юм бэ? Тэгвэл тэр хөтөлбөр хүүхдүүдийн хүсэж байгаа тэр хөтөлбөрийн сургуультай аваач тодорхой хэмжээний төлбөр мөнгөний төлийг гэдэг энэ яриаг хэлцээр хөтөл ингээд хийгдээд бас явж байна. Тэгэхээр Кембрижийн хөтөлбөртэй болын үгтэй дараа жил болчих бас боломж байхгүй л дээ. Энэ чинь бас нэлээд хэдэн жилийн бэлтгэл ажил нөгөө хилтэй устай багш нараа бэлтгэх ёстой тэ хөтөлбөрөө бид нар бэлтгэх ёстой. Хөтөлбөрдөө багш нар нь хүүхдүүд нь ингээд дасах ёстой. Энтэргээд нотгшуулах ёстой. Энтэргээд ингээд ямар ч хэсэн энэний эхлэлийг л бид нар тавьяад ихгүй л одоо манай аймагт ч гэсэн түрүү биэлд ингээд Улаанбаатар хот руу сургууль соёлд орно гэдэг ингээд манай одоо ээж автагаа цуг байж ах ёстой. Нялх нотн алин жоох хүүхдүүд төрх ингээл Улаанбаатарт нааш ирж байгаа тохиолдлууд энэ төрлөс зөндөө байна шүү дээ. Үнийгээ тагаад иргэдийн одоо нуруунд дээр ч гэсэн эдийн засгийн ачаалал үүсэж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Ингээд гэртээ усна тэнд нэг өрх, энд нэг өрх ингээд хоёр өрх үүсэж шүү дээ. Тийм үү. Тэгэл тэрмжээр сургалтын төлбөр ч гэсэн энд ингээл одоо манай зүгээр дундаж өрхийн хувьд бол энд чинь нэг хувийн сургуулийн төлбөр дунд чинь нэг 7-8 сэдвэр байх шиг байна шүү дээ. Багадаа шүү дээ. Ер нь тэгэхээр 7-8 сэдвэрийн төлбөрийг ингээд төлөөд явна гэдэг нь өөрөө зөв амжиргааны зардлаас гадна дахиад бас одоо нэлээд өндөр зардал гэж өөр ингэж ойлгодог шүү дээ. Тэгэхээр түүнийгээ дагаад бас чадварлаг боловсон хүчнийг доктор сууршилтад ажилуулах, барьж тогтоох гэж нэлээдгүй асуудлууд л үүсээд багш байна л да. Яг цалин мөнгөний асуудал ч яригдаад байна. Сайн харин засгийн газраас бол хоёрч удаагийн шийдвэр гаргаад манай төрийн алба хүчтийн цалин өсвөл давгүй нэмэгдсэн байж байгаа. Одоо сумын төрийн алба хүч тэгэхэд үндсэн цалин дээрээс нэмэх нь дахиад одоо засгийн газрын нэмэгдэл 40%. Дээр нь мөн орон нутаг бид нар өөрсдийнхөө одоо нөөц боломжоор нийт төрийн алба хүчтэй дахиад 10% нэмэгдлийг ингээд олоход явж байгаа. Тэгэхээр нийлээд засгийн газар орон нутгийн нэмэгдэл нийлээд суманд бол 50%. Аймагт бол аймгийн төвийн төрийн алба хүчт бол ингээд 30% нэмэгдэл үндсэн цалин дээрээс аваад ингээд явж байна. Тэгэхээр манай төрийн алба хүчтийн цалин болс нэлээд боломжийн болж байна гэж юм дээ. Төрөө нэг өөрөө ч асуудаг энэ чадвартай болсон хүчнүүдийг ер нь яаж тогтоом барьж байна гэдэг асуудал дээр бол бид нар одоо эрүүл мэндийн салбар болон боловсролын салбарт ажиллаж байгаа хүмүүсээ бид нар төлбөрийн 100% хариуцаад сургаж байна. Жишээ нь өнөөдөр Сүхбаатар аймаг гэхэд эрүүл мэндийн салбарт сувилагч нар хамгийн их тутагдталтай байж байна. Тийм учраас бид нар нөгөө эрүүл мэндийн байгууллагатаа эмнэлэгтэй олон жил ажилласан асрагч нөгөө доор шатны үйлчлэгээнийхээ ажилтнуудаа бид нар төлбөрийн үндсэндээ аймаг орон нутгаас 100% хариуцаад дараагийн шатнд нь сургах, барих, сувилагч болгож авах энэ ажлууд ингээд энэ жил ихэд бид нар 15 хүний сургалтын төлбөрийг ингээд хариуцаад явж байна. За түүний хэлдэг бид нар нөгөө ур чадвар сайтай орон нутгатай ажиллаж байгаа болон гаднаас шилжиж ирж байгаа нь багш нартай бол бид нар орон сууцны урчлагыг нь бол мөн орон нутгаас ингээд өгөөд явж байгаа. Төрийн алба хүчийн нийгмийн баталгаа гэдэг хөтөлбөрийг 2 жилийн өмнөөс одоо Сүхбаатар аймгийн иргэдийн хурлаар батлаад ингээд явж энэ хөтөлбөрөөс бид нар төрийн алба хүч сая ихэд бид нар эмчнэр багш нарт ихэд эмчлэр багш нар нийлээд нэг 10-аад хүнд ихдээ бид нар орон сууцны урчлагыг нь одоо нийгмийн төрийн алба хүч нийгмийн баталгааныхаа хөтөлбөрөөс гаргаж ингэж өгсөн байж байгаа. Цаашдаа бол бид нар бас төрийн алба хүч нартаа араа одоо зах зээлийн үнээс хямд төсөр өртөгтэй юм орон сууцыг барьж өгөх боломжуудыг ч гэсэн бид нар энд одоо хүмүүстэй уулзаад ярилцхийлээд ингэж явж байна. Энэ бол бодтой дэмжлэг бол тийм үү? Энэ л одоо манай төрийн алба хүчтэй хөвч чинь тэгэл гол асуудал ерөөсөө ингээд эн тэндээ шилжин ирж байгаа яаж байгаа хүмүүс бол орон байр, орон сууцны асуудал ба шүү дээ. Гэр орны асуудал тийм. Гэр орон нэг тогтоод ухтай байх юм бол тэр хүн дараа дараагийнхаа ажлаа хийхдээ ч гэсэн бас одоо үр дүн гарах энэ боломж өсөл нь байна. Тэгэхгүй ингээд гэр орон асуудалтай тогтоод ухтай биш. Тэгээд нэг явуулын тэнд нэг ингээд ганцаараа очсон энэ Улаанбаатарт хүүхдүүд нь эхнэр нь нөхөр нь энэ төр байгаад хоёр дот нэг амралтын өдөр нааша цаашаа яваад ингээд байгаад бохоор бас яг нэг ажлын бүтэмж талаасаа бол ингээд жоохон асуудал үүсээд байдаг. Тийм учраас одоо энийг байхгүй болгоё нэг ингээд хэрвээ Сүхбаатар аймаг шилжиж ирж байгаа хүмүүсд бол боломжийг гаргая гэдэг агуулгаар нь саяын арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлээд байгаа.
24 оны Скватер аймгийн нэрлсэн жил юу вэ? Скватер аймаг ер нь 24 онд бол сахилах хариуцлагыг одоо сайжруулах жил болгож ингэж зарлж байгаа. Ер нь л одоо хүм болгол ярьж байгаа төрийн албаа агч, тэр хувь хүмүүс, тэр монголчууд бол ер нь одоо ингэж манай одоо Ахмад үе энэ төрөл нэг л юм гүсэдэж шв. Бидний үе тэгдэг байсан, ингэдэг байсан, одооны залууч ингэж яне дэргээ те. За тэр ч бас юмнууд байж байгаа. Ер нь бол одоо ингэж ер нь төрд ажиллаж байгаа хүмүүс, бусад манай одоо хувийн хвшлийнхэн ч гэсэн бүгдээрээ бас нэг одоо ёс зүйтэй, этгээдтэй, захлаг хариуцлагатай ингэж байж иж ажил төрөл нь сургашаа явах юм аа. Хариуцлагатай байх хэрэгтэй юм аа гэдэг энэ агуулгаар нь бид нар одоо энэ 3 сард хуралдах аймгийн иргэдийн хурлаараа бол энэ Скватер аймаг сэтгэл хариуцлагыг өндөржүүлж сайжруулах жил болгоод зарлая гэдэг саналыг бид нар оруулъя гэдэг дээр цэдрэгэн зөвлөлөөр хуралдаад л шийдлээ хийцэн байна. За та бүтэрийн ярилцах хугацаа өндөрлөх болж байна. Тэгээд ярилцлагынхаа төгсгөлд төсөв бүрдүүлэлтийг бас асуумаар санагдлаа. Аймаг орон нутгийн өөрийнхөө нөхцөл боломж, нөөц бололцоонд тулгуурлаад төсөв бүрдүүлэлтээ за улсаас татаас авдаг болон өгдөг. За магадгүй өөрсдөө бүрдүүлдэг аймаг байхаар л янз янзын одоо тогтолцоонууд байна л та. Тэгэхээр Скватер аймаг одоо төсөв бүрдүүлэлт чиглэлээр ямар ажлуудыг хийдэг юм бол? Тийм, ер нь бол энэ дээр их чухал асуудал өөрө хөндлөө. Одоо гүссэн гүсээгүй ер нь Монгол улс зур Скватер аймаг ш Монгол улс бол ер нь уул уурхайгаас төсвөө ус тодорхой хэмжээгээр бүрдүүлж ингэж явж штэ. А тэгэнгүүт гол төсөв бүрдэж байгаа нь уул уурхай. А нөгөө талд нэг хүндрэлтэй юм нь иргэдэн болонгууд уул уурхайнд дургу. Тэ одоо уул уурхай байхсгүй газар нутг ингэж энэ төргээл ингээл нэг юм эсрэг тесрэг юмнууд яваад байдаг л та. Байгаль орчин гэдэг талаас яг энэ бол нэг талаасаа иргэдэм бас зүв. Тэнд нөгөө хариуцлагатай уул уурхай явах хэвээр тэр гэдэг агуулга нэг байгаль орчин талаас авал зүг гэж ингэж харж байгаа. За тэгвэл яг өнөөдрийн нөхцөл дөрөл Скватер аймагчдэр Монгол улс төр тодорхой хэмжээний уул уурхайн хитэн том компаниудын гол одоо татвар бүрдэлт энэ дээр л явж байна. Манай аймагч гэсэн манай аймгийн татварын орлогын голыг бүрдүүлж байгаа компани бол Цайрт Минерал компани байж байгаа. Энэ Цайрт Минерал компани одоо орлогын 40% гэдэг нь бол Скватер аймгийн бас орлогын нэлээд их чинтэй хувь нэмрийг оруулад ингээд явж байгаа. Гэхдээ энэ дээр одоо орлого бүрдүүлэлтэн дээр нэг жоохон хүндрэлтэй юм. Бид нар одоо уул уурхайн компаниудтайгаа ч юм уу та ингээд нэмэлт байдлаар орлого юмнууд олоод ингээд явхаар нөгөө талд нь л эргээд бид нар засгийн газраас ирж байгаа ямар нэгэн одоо дэмжлэг юмнууд нь өгдөг датаас юмнууд нь тэр хэмжээгээрээ ирэх жил бидний нөгөө олсон орлогоос суутгачихдаг гэсэн засгийн газраас өгч байгаа дэмжлэгээ. Тэгэхгүйд бид нар бол нөгөө бах байдаг хэмжээнд дээр ингээл байж гэн 10 төгний орлоготойсэн бид нар тэнд 1000 сая ажиллаад 1000 сая орлого оруулаад эргэжл эндээс өгдөг байсан датаас нь байхгүй болонгод нөгөө 10 төгрөгтэйг л ингээл байж. Уул нь ингээд засгийн газраас өгдөг дэмжлэг юмнууд нь тэр хэмжээгээр орон нутгаас орж байгаа орлого юмнууд нь бас итэх санаачлалтай ажил төсвөө бүрдүүлэх тал дээр санаачлал гаргаж байгаа юм нь орон нутгатаа ингээд бас нэмэлт их үсүр өнтер болоод үлддэг байх юм бэл орон нутгад бидний хувьд ч гэсэн ингээд бас нэлээд үр дүнтэй байх юм аа гэсэн ийм агуулгаар. За гэхдээ Скватер аймгийн хувьд бол бас бусад одоо бүр одоо том өмнө говч юм уу ингээд том Монгол Улсын засгийн газрын томоохон төслүүд явж байгаа том уурхайнууд явж байгаа энэ аймагуудтай харьцуулах тул эдний хавьчууд бол хамаагүй бага төсөвтэй л дээ бид нар ч одоо тэгэхдээ бусад одоо зарим бүр ингээд аймагуудтай харьцуулах тул ер нь дундаж төвшөнд нь бид нар ингээд өөрөөсөө орлогыг бүрдүүлэх мөнгөө басах тал дээр бас санаачлах гаргана. Тэр ч агуулгаар нь түрүү би нэг өгөндөө бас хэлсэн шүү дээ өөрсдийнхөө олж байгаа орлогоос тэр нэг орон нутгийнхаа төрийн албаа агчдын цалин хөлсийг энэ тэр нэмэгдүүлэх барих энэ ч нь бол заавал алавтас зүйл биш л дээ. Нэмэгдүүлж болно, нэмэгдэхгүй байж болно. Гэхдээ бид нар бас иргэдэд дэмжих төрийн албаачтай дэмжих гэдэг агуулгаар нь энэ асуудлыг тодорхой хэмжээнд шийдээд ингээд үл явж байгаа юмнууд бол бас байж. Өөрийнхөө хүрээнд тээ. Тий. За баярлалаа. Гэт миний урилгыг хүлээн авч орон нутгаар хэрэгжүүлж байгаа ажил амьдрал бүтээн байгуулалт хийж хэрэгжүүлэхээр зорьсон ажлуудынхаа талаар цааргалгүй хариулсан танд баярлалаа. За та бүхэндээ ч гэсэн бас талархаж байгаа илэрхий мөн одоо бас үзэгч та бүхэндээ ч гэсэн
сайн сайн мөхний хүсэ ерөө ерүүл энхий хүсэ. Ажлын амжилт хүсэ. За ажил. Ирэх мэдээж та бүхэн 21 онлайн ток шоу нээлж дугаартай хамтдаа байлаа. Энэ удаагийн зочин Сүхбаатар аймгийн засаг дарга Идэр Бат өргөдөн оролцлоо. Гэхдээ хамт байсан үзэгч танд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрөөрэй.